Erudmin diyen uzunç ve. Үрхи эрүүл мэндийн төвд маань бол ерөнхийдөө анх үүссэн цагаас эхлээд энэ сүрэгийн тусламж үйлчилгээг бол иргэдэд одоо хүргэж эхэлсэн байгаа. Ерөнхийдөө 3 фокус арга хэмжээг авдаг. За нэгдүгээрт нь бол үрхи эрүүл мэндийн төвд ажиллаж байгаа энэ сувилагч нар бол эрт илрүүлгийн ажлыг одоо хийдэг. За эрт илрүүлгийн ажил гэдэг нь юу юм бэ гэхээр сүрэгийн өвчний үед илэрдэг хэд хэдэн шинжүүд байгаа. Энэ шинж тэмдгүүдийг бол тухайн өөрчлөлж байгаа хүн болон тухайн хорооны харьяа нутаг дэвсгэр дээр амьдарч байгаа хүн амийнхад дунд тандал судалгаагаа явуулдаг. Тэгээд ямар нэгэн байдлаар сэжигтэй тохиолдол гарах юм бол тухайн хүн одоо цэртэй анилж байгаа юм бол цэрний шинжилгээг яг өрхи эрүүл мэндийн төв дээрээ цэрний шинжилгээг нь аваад диспансер руу зөөвөрлөдөг. Эсвэл цэр гарахгүйгээр бусад зөөврөд илэрч байгаа юм бол шууд диспансерийн эмч руугаа одоо илгээгээд чижний зураг авах ч юм уу тэр дараагийн онш батлах одоо тэр шинжилгээнүүдэд бол хамрагдуулж байгаа. За илрүүлгээ хийсний дараа хэрвээ онш батлагдсан тохиолдолд халдвартай хэлбэрийн сүрэг бол одоо халдваргүй болтол нь диспансерийн хяналтанд эмээ ууж шууд хяналтаа эмчилгээгээ хийлгдэг. Халдваргүй тохиолдолд бол өрхи эрүүл мэндийн төвдэр одоо тухайн үйлчлүүлэгч маань ирээд өрхи эрүүл мэндийн төвдэр шууд хяналтаа богино хугацааны эмчилгээнд бол хамрагддаг. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр тухайн сүрэгээр өвдсөн хүн одоо яг өрхи эмнэлэг дээр очиод эмч болон сүлэгчийн хяналтанд ор өдр болгоныхоо эмийг уух эмчилгээг бол шууд хяналтаа богино хугацааны эмчилгээ гэж байгаа. За ингээд эмчилгээгээ хийгээд бид нар эмчилгээгээ яг хяналтаа хийснийхаа дараа тухайн хүнийхээ хяналтын шинжилгээнүүдийг тухайн одоо нөгөө төлөвлөсөн цаг хугацаанд бол давхар хийлгээ явж байгаа. За тэгээд гуравт гарах хэмжээ маань юу юм бэ гэхээр өрсөн сэргээлт гарах хэмжээ буюу одоо хавдлын үзлэг голомтын харах хэмжээ гэж ярьдээ. За энэ тохиолдолд бид нар яах ёстой юм бэ гэхээр тухайн хүн одоо сүрэгээр өвчлсөн нотлогдсон тохиолдолд бид нар хавдлын өрсөн сэргээлт үзлэгийг заавал хийдэг. Бидний ажлын яалтчгүй нэг одоо ажлын чухал хэсэг мөн байдаг. За энэ юу гэсэн үг юм бэ гэхээр тухайн хүний ар гэрийнхэн гэртээ цуг амьдарч байгаа хүмүүс болон эсвэл одоо гэр оролт бол нөгөө хашаанд амьдарч байгаа нэг хашаандаа 2-3 айл байгаа тухайн хашаанд амьдарч байгаа тэр айл өрхийн бүх хүмүүсийг шаардлагатай бол хажуу айл бүр шаардлагатай бол одоо гудмаар нь хүртэл өрсөн сэргийлэх үйлчилгээг бол хийдэг байгаа. Албан байгууллага ажил хөдөлмөр эрхэлдэг хүн байх юм бол тухайн байгууллагад нь хамт ажилладаг хүмүүсийг бас өрсөн сэргийлэх үйлчилгээд хамруулдаг. Мөн одоо сургуульд явдаг хүүхд байх юм бол тухайн анги тэр ангид нь одоо үдээс өмнө хойш орж байгаа Исмэ анги болон Хажуу анги болон шаардлагатай тохиолдолд одоо тухайн сургуулийн тэр одоо өвчлсөн хүүхдийн тэр давхурд нь байгаа бусад бүх ангиуд болон мөн сургуулийн тэр чигээр нь хүүхдүүдийн одоо өрсөн сэргийлэх үйлчилгээг хавдлын үйлчилгээг бол хийдэг байна. За Чингэлтэй дүүргийн хувьд бол одоо 2018 онд дүүргийн засаг даргын дэмжлэгтэйгээр Солонгос улсад үйлдвэрлэсэн яг энэ зөөврийн эрентгэн аппаратыг авсан байгаа. За энэ аппаратныхаа тусламжтайгаар бол зориудын үйлчилгээг бол нэлээд олон байгууллагуудад хийсэн байгаа. За ерөнхий боловсролын сургуулиуд болон албан газрууд мөн ихтэй сургуулиудаар бол энэ зориудын өрсөн сэргийлэх үйлчилгээг бол яг төлөвлөгөөт одоо төлөвгөө гарган хийж гүйцэтгэж байгаа. Монгол улсын эрүүл мэндийн яам